Улсын хурлын чуулганы үдээс хойш хуралдаан өчигдөр болж улсын хурлын аюулгүй байдал гадаад бодлогын байнгын орооны хуралдаанаар хэлэлцсэн дэмжсэн Европын зэрэг амсгалтын банк үүсгэн байгуулагдсны хэлэлцээрт өөрчлөлт оруулах тухай цорьхон бадлах тухай хуулийн төслийг хэлэлцсэн дэмжлээ. Энэхүү хуулийн төсөл гишүүдээс 90% дэмжлэг хүлээв. Улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанд оролцох ёстой 74 гишүүнээс 41 гишүүн нь оролцлоо. Улсын хурлын гарчлан намын бүлгийн ажилт хуралдаан өчигдөр болж тус намын бүлгийн гишүүдийн хувьд өмнөх байр суурийг хөвөр хадгалах шийдвэр төрсэн байна. Тодорхойлбол улсын хурлын 26-р төрөвт нэр дэвшин өрсөлдөж олохын санал авсан Сүмья Бадрыг улсын хурлын гишүүний тангараг өргүүлэх бол улсын хурлын сонгуулийн 10-р төрөвт өрсөлдсөн зоригтыг мөн нэгэн зэрэг тангараг өргүүлэх ёстой. Хэрэв Монгол Ардын намын бүлэг зөвшөөрөхгүй бол хуулийнх нь улсын хурлын гишүүний тангарагийг өргүүлэх боломжгүй хэмээн санал нэгджээ. Манай улсад албан ёсны айлчлал хийж буй бүгд нарамдлагтай дард улсын төрийн зөвлөлийн гишүүн Ян Жэчи өшөөдөр Монгол улсын ерөнхийлөгчөд алтан хувигт бараалгалаа. Уулзалт ийхэн тус улсын зугаас хоёр орны стратегийн харилцааны урт болон дунд хугацааны хөтөлбөрийг боловсруулах саналтай байгааг илэрхийлсэн. Уг саналыг ерөнхийлөгчөд хүлээн авч урт болон дунд хугацааны хөтөлбөрийг Монгол улс бүгд нарамдлагтай дард улсын хоорондын хамтын ажиллагааг ойлгомжтой тогтвортой, дэвшилтэй байлгаж олон салбарт хөрвүүлэх боломж байгааг хэмээн хэллээ. Монгол Ардын Улсгалт намын төв байр нь өшөөдөр гүйцэтгэх төвчөнд хурлаа. Тус хурлаанаар Монгол Ардын Улсгалтнаас Монгол улсын ерөнхийлөгчийн сонгуульд нэр дэвшгэр ярагдж буй шадар цай тэр биш тав сангийн сайд урлаан улсын хурлын дэд дарагцог эрүүл мэндийн сайд удвал нарын хэнийг нэр дэвшүүлэхээ хэлэлцэн шийдэх байсан юм а. Гүйцэтгэх төвчны шийдвэрийн дагуу Монгол Ардын Улсгалт намаас нэр дэвшгчийг багц чуулганаар хэлэлцүүлж 2013 оны ерөнхийлөгчийн сонгуульд нэр дэвшгчийн тодруулах юм. Харин багц чуулган өчтөр болох байсан ч өнөөдөр их хүртэл хойшиллоо. Сонгуулийн ерхий хороо санал ах өдрөөс 50-аас доошгүй хоногийн өмнө аймаг нийслэлийн сонгуулийн хорог байгуулна гэсэн хуулийн заалтын дагуу Монгол Улсын ерөнхийлөгчийн сонгуулийн бэлгэл ажлыг хангахаар нийслэлийн сонгуулийн хорог өчтөр байгууллаа. Оюуд толгойн байжуулах үйлдвэрийг хүлээж авах улсын комисс өчтөр өнөөдөр 2 өдөр ажиллана. Хэрэв байжуулах үйлдвэрийг улсын комисс хүлээн авбал оюуд толгойн компани засийн бажимлаа үйлдвэрлэхэд бэлэн байгаа юм байна. Сүүлийн үеийн мэдээлэлээр байжуулах үйлдвэрээс 100,000 орчим тонн бажимл үйлдвэрлээд байгаа бөгөөд 7,500 тонныг савлаж экспортлоход бэлэн хэмээн компани зүгээс мэдээлж байна. Лени мэзэн өмчлөлийн маргааны асуудал арга шүүхүрл өчтөр чимэлдэд үргийн шүүхүүдийг хийсэн ч 14 онд ор хойшиллоо. Учир нь нэхэмжлэг талбарлах төрийн өмчийн хороо нэхэмжлэлийн шаардлага нэмэгдүүлсэн учраас шүүх бүрэлдэхүүн асуудлыг тодруулах шаардлагатай хэмээн үзэж энэ сарын 23-ны 14 цаг хүртэл хойшлуулсан байна. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн ажилт хуралдаанаар нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хуралдах Монгол Ардын намын бүлэг 14 хоногийн засварлаа авч хойшлуулсан Ахмадын орон сууц хөтөлбөрийг хэлэлцлээ. Байнгын орооны санал дүгэлтийг хэлэлцүүлж санал тусвэрийг хэлэлцэж нийгмийн бодлогын байнгын ороос оруулсан Ахмадын орон сууц 4,000 хөтөлбөрийн 4,000 гих тоог хасч өөрчлөлт саналыг төлөөлөгчдийн олонхан дэмжиж Ахмадын орон сууц хөтөлбөр болгон өөрчлөлөө. Монгол улсад байгуулагдах уламжлалт томоогийн тэмцээний нэг болох олон улсын А зэрэглийн Mongolian Open эхлэхэд бэлэн болжээ. Энэхүү тэмцээнд 15 орны тамирчид оролцох албан ёсоор мэдэгдсэн. Гэвч өчигдрийн байдлаар Оросын Албаны улсаас мэдүүлгээ ирүүлээгүй байна. Тэмцээнд оролцох тамирчид болон албаны хүмүүс албан ёсоор мандат олгож эхэлжээ.